За, Simple Dog байна. За, манай багийнхан гэх юм бол миний бие Төвшинбат full stack mobile developer-аар одоо бол багтаа үүрэг гүйцэтгэж байгаа. А Батонгор маань болохоор data mining deep learning analyst гэнэ. Uuganjargal болохоор information security analyst. За, Саруул төгс маань UI болон UX designer бол Хулангоо төслийн менежер болон UX дизайнераар Simplode багт байгаа. За, манай багийн ажлын туршлага болохоор миний бие 6 жил веб хөгжүүлэлт болон coding хийж байгаа. Тэгээ 3 жил software developer Interactive BI компанид ажилласан. Сүүлийн 2 жил full stack mobile development чиглэлээр Simplode багтаа юм хийж байгаа. За, манай Саруул төгс болохоор 4 жилийн вебсайт UI болон UX designing хийж байсан. Тэгээ сүүлийн жил болохоор Node.js дээр backend development хөгжүүлэлт хийж байгаа. За, Батонгор болохоор 3 жил desktop development хийж байгаа. Тэгээд хажуугаар нь database analyst хийж байсан. Одоо Хойд Солонгосын KIT сургуульд deep learning, data mining чиглэлээр сурч байгаа. За, Ууганжаргал маань болохоор 6 жилийн information security, ethical hacking болон hardware талын experience-тэй байгаа. Тэгээд яг одоо болохоор Unitel компанид information security analyst-ээр ажиллаж байгаа. За, манай сүүлийн гишүүн болохоор Хулангоо 2 жилийн бизнес аналист болон UX дизайнераар eBay компанид ажиллаж байгаа. Тэгээд сүүлийн жил Simplode багт мөн бизнес аналист болон UX дизайнераар ажиллаж байгаа. За, бид нар асуудлыг юу гэж харж байна гэхээр, за, миний хувьд болохоор ингээд ажлынхаа гэртээ ийм модон номын ийм шүүгээ хийх гээд байгаа байхгүй юу? Айгуу гоё. Тэгээ яг өөрийн дизайн болон тийм чиг хандлага таарсан, айгуу хямдхан, тэгээ найдвартай тийм нөгөө яг найдвартай тиймэрхүү мужаанаар хийлгэчмээр байгаа байхгүй юу? Тэгэхээр яг тийм мужаан болохоор хаанаас хайхаа мэдэхгүй. Тэгээ яг хайгаад явах юм бол цаг нэлээн алдна. Тийм болчхоод байна. Тэгээд нөгөө талаас болохоор манай нөгөө нэг яг миний яг чадварт миний яг хүсэж байгаад нийцсэн тийм чадвартай яг мужаан маань болохоор өөрийн тийм хийсэн бүтээгдэхүүнээ зарах тийм орчин байхгүй. Нөгөө талаас хаанаас захиалгууд авч хийхээ ч мэдэхгүй тийм байж байгаа. Тэгэхээр бид нар яг энэ хэсгийг яг тухайн яг энэ чиглэлд нь тааруулсан black box data-г боловсруулад боловсруулъя гэж шийдсэн байгаа. Тэгэхээр бидний яг idea санаа болохоор яг миний хүсэж байгаа тэр шүүгээг хийж өгөх мужааныг олж өгөх тийм хооронд нь matching хийх тийм системийг хийх. Нөгөө талаараа freelancing хийх боломжийг нөгөө carpenter-ууд буюу нөгөө нэг мужаануудад олгоно гэж үзэж байна.